бага насны хүүхдүүдтэй 6 настайгаас эхлээд ажиллана. Тэгээд яг өөрийгөө 6 настай хүүхд шиг л бодож тэр хүүхдүүдтэй ажилладаг. Бас дээр нь ээж аавтай, эмээ өвөө, эгч ахтай бүгдээрнтэй ажиллах шаардлагатай болдог. Тийм учраас нэлээд бас хүч хөдөлмөр уран ухаан шаардсан мэргэжил. Хамгийн сайхан хүүхдүүд уншаал сурах хамгийн сайхан байдаг. Ер нь уншуулаад сургацсан байхад бүх эрдмийн дээд одоо бүх эрдмийг сурах үүдэн нэгдэж байгаа юм шиг тийм сэтгэл надад үлддэг. Тийм учраас бага ангийн багш үнэхээр сайхан. Ер нь бол бага ангийн багш нар бол хүний сэтгэлтэй, сэтгэл зүйтэй ажилдаг. Сэтгэл зүйтэй ажилдаг учраас маш их төвчээр шаардсан мэргэжил. За намайг Цэвэнтийн Дэлгэр мэнд гэдэг би нийслэлийн ерөнхий улс орны 15 дугаар сургуулийн бага ангийн багш одоо 28 дахь жилдээ ажиллаж байна. 1995 онд миний анхны шавнар төгссөн. 2010 онд Америкээс миний нэг шавь над руу ирсэн. Тэгээ Америкт их маш том эмнэлэгт одоо эмч болсон. Тэгээ багшаа та ажиллаа хийж байгаа гэж байна. Тэгээ таныг одоо би үргэлж ингэ санаж явдаг шүү. Би монгол бичгээр уншиж чадна, кирилл бичгээр уншиж чадна. Надад одоо маш их сайхан байдаг. Би одоо багшаа би ингээ Америкт ажиллаж байгаа учраас тантайгаа очиж уулзах чадахгүй байдаг шүү гэд ингээд ярьсан. Энэ бол одоо бас дэлхийн хэмжээний хүн бэлтжээл гэж дотроо бодож илаа. Хүүхдийн ирмэлцлийг унтраахгүй юмсан л гэж багш нэх боддог. Тэр сурах ирмэлцлийг унтраах юм бол тэр хүүхэд бол цаашаа сурахад их хэцүү болно. Тэр хүүхэд ер нь ямар хэмжээнд сурах нь хамаагүй. Маш сайн сурч болно. Яхуу сэтгэл дундуур ээж аав дундуур. Тэгтээ сурах ирмэлцлийг л унтрааж болохгүй. Тэгвэл нүднийх нь гал нь бөхчдөг. Надад тийм сэтгэл төрөөд байдаг ер нь. Тийм учраас нүдний галыг л унтрааж болохгүй гэж багш нь боддог. Багш мэрэгчлийн сайхныг би 7 настайгаасаа бараг мэдсэндээ. Ер нь би чинь 79 онд энэ сургуультай 1-р ангид орсон юм. Миний аав энэ сургуулийн 34 жил ажилласан түүхийн цэгмэд гэж юм байдаг. Аав маань хичээлээ заана, би ирээл аавдаа туслана, анги танхим цэвэрлэгтэн туслана. Тэгж байгаа нэг өдөр л аав маань намайг багш болгоно, сурагч болгоно гэж намайг ингээл сургуульд оруулчихсан юм. 7 настай л орж илаа. Тэгээл 15 настай 8 дугаар анги төгсөөд 19 настай багшийн сургууль төгсөж ирсэн юм. 19 настай жоохон охин төгсөж ирээл Монгол бичгийн 1-р ангийн хүүхдүүд авч ирсэн чинь аваад эхний хурлаа хийсэн. Тэгсэн чинь л тэр эцэг эхчүүд намайг маш их хүндэлсэн. Багшаа гэл. Би одоо 19 настай тэр ээж аав нар хэдэн настай хүмүүс байх вэ? Одоо ингээд явж хахад гудамжинд зарим нь хайрлтана л да. Тэгэл сайн байна багшаа гэдгээ одоо хүртэл намайг сайн байна багшаа л гэдэг. Тэр өндөр настай эмээ өвөө нар намайг сайн байна багшаа. Гэхдээ ерөөсөө үнэхээр бахархал шүү. Үнэхээр бахархал. Манай сургуулийн багш нарын барьдаг ерөөсөө нэг зарчим байгаа шүү дээ. Хүүхэд бүртээ тулж ажил. Ерөөсөө л тулж ажил. Захирал маань шилдэг. Хүүхдийг ерөөсөө ялгуурлан гадуурхаж болохгүй. Хүүхэд бүртээ маш сайн тулж ажиллана. Тэр тухайн хүүхэд яагаад болохгүй байгааг шалтгааныг та нар тогтоогоод эцэг эхтэй хамтарч ажил. Тийм учраас та нар наад хүүхэд яагаад болохгүй байгаа гэдэг та нартай асар холбоотой гэдгийг захирал алхам тутамдаа бид нар сануулдаг. Хариуцлага нэгдэг. Алхам тутамд захирал маань хариуцлага гэдэг үгийг бид нар сануулж байдаг. Тийм учраас бид нар яг л нэг атгсан гар шиг л явдаг та. 15 дугаар сургууль маань тэр чигээр миний амьдрал тэр чигээр биний өсөд дэвжсэн бас уруудсан бүхэл юмтай холбоотой шүү дээ. Унсан ч боссон ч эн чинь миний нэг эдис шүү дээ. Тийм учраас би бахарахгүй байхын арга байхгүй. Хэрэв унах юм бол би адилхан л унаа шүү дээ. Энэ хүмүүстэй чи ажиллаж ийж би хамт олонтойгоо байна. Бас сайхан шавнартай байна. Мэргэжлээ би алхам тутамдаа дээшлүүлж байна. Төгсөөд 91 онд ирэхэд би бол шохоогоор тэгээ цаас ширвтийн үзэг дүүшээр үзүүлэнгээ хийдэг байлаа шүү дээ. Тэг чи одоо компьютер дээр, телевизэр дээр бүх юмыг бэлэн болгож өгч шүү дээ. Бүх ангиуд сайхан телевизтэй. Одоо тэрийгээ сайхан ашиглаад манай багш нар маш сайхан хичээл зааж байгаа. Би ч одоо жижүүрээгээ явж байхдаа хараад явж ямар сайхан хичээл зааж байна л гэж. Болж игэл хичээлийн өмнөх гэмсэн гэж их боддгийн. Гэхдээ бас ажил учраас ялчгүй хаалхыг онгойлох нь л доо. Эрхэм хүндэт мэрэгжил нөхдөдөө багш нартай хамт олондоо эцэг эхчүүдтэй энхрийн өөрхийн шавнартаа төрлөх сургуулийнхаа үүсгэн байгуулагдсны 75 жилийн хойно Монголын багш нарын
59 дахь өдөр олон улсын багш нарын 31 дахь өдрийн баярын мэндийг төвшүүлж та бүхэндээ хамгийн гол нь эрүүл энх байгаарай гэдэг эрүүлийг төвшүүлье. Ороод дэглэм ардын багш таны шингээсэн баатар сүрийг магтъя.